Өглөө нэмэн дэргийн эрхэм үзэгчтэй Монголын өглөө дэвсдгүүл та бүхэндээ шинэхэн дугаараараа учир нь золоход таатай байна. За сайхан амарсан та. Сайхан амарлаа. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За Монголын өглөө дэвсдгүүлийн байнгын ивент тэтгэгч VIVANNE DUBACH. Мөн гайхалтай өдрийн эхлэл Nobers брэнд. За өргөжлүүлэн та бүхэндээ одоо мэдээж кофений талаар мэдээллийг өргөн болох зорилготой. VIVANNE Телевиз бэлтгэсэн мэдээллийг та бүхэндээ хүргье. За миний хийж байгаа бүтээгдэхүүн бол американо. Нийт кофе уудаг хүмүүсийн яг кофе мэддэг дийлэн хүмүүс американо уудаг. Ямар ч сүүний холцгүй, чихэрний холцгүй. Жилийн түүхтэй үр тарианы бар, корни, сүү, шоколад, кокос, банан зэрэг шин дижитал баяжуулан олон төрлөөр үйлдвэрлэгцээр дэлхийд даяар сая хүмүүсийн дуртай амттан болсон Нан Foods компани. За хөтөлбөртэй хамтаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Одоо уламжлалт ёсоор зочны ярилцлагын цаг маань одоо бэлэн болсон байна. За өнөөдрийн одоо зочин ямар зочин байгуулъя? Өнөөдрийн зочноор Швейцар улсаас Монголд тусламжийн аян өрнүүлдэг нэгэн эмэгтэйг урьж оролцуулсан байгаа. За тэгээд зочныхаа ярилцлагатай хамтаагаарай. Хөтөлбөр маань зочны ярилцлагын цагаараа та бүхэндээ өргөжлүүлэн хүрч байна. За өнөөдрийн зочноор Швейцар улсын иргэн сайн дурын ажилтан VIVANNE Монгол дахь ажлын хэсгийг хариуцсан н.НОМИНГОО маань хүрэлцэн ирсэн байна. Та хоёрт энэ өглөөний ивент хүргэе. За өглөөний ивент сайхан амарцгаасан уу? Good morning. Thank you. Good morning to you too. За Монгол орныг яагаад сонгох болсон бэ? Одоо энэ үйл ажиллагаагаа явуулаад хэр удаан хугацаа өнгөрч байна? Тэгээ энэ сайн дурын ажлын талаар дэлгэрэнгүй ярил. Please tell us why you chose Mongolia, and second, please tell us more about the work you're doing. The reason I chose Mongolia is right here. It's not an active choice. I came here out of curiosity when I was very young, and I met Nami. That's how
became sisters, and you want to connect with your sisters all the time, right? So we grew older together, and that's why I'm here. За миний Монголыг сонгосон шалтгаан бол би тийм бид хоёр ингээд нөгөө 2007 оноос хойш хамт ингээд байсан учраас баг ихчдүүс шиг болцсон. Тэгээд ихчдүүс хүмүүс юм чинь байн би бинтэйгээ уулзсмаар санагддаг. Тэгээд нөгөө хоёлаа бас өсөж том болоод бас нэг боловсрал мэдлэг чадвартай болцсон учраас тэрийг ашиглаад ингээд энэ үйл ажиллагааг хийгээд явж байгаа. За сайн улсын одоо онцлогийн талаар бас асуу. Аль тал руугаа чиглэсэн байна? Эсвэл бол энэ паблик ч юм уу тийм ээ. Яг одоо ямар тал руугаа шигнэж, ямар хүмүүст одоо сайн улсынхаа тэр гарыг сумгч тусалж байна? Tell us what's your criteria, like who are you helping with through your work? So we are trying to find women who are powerful and hopeful, who are strong, but in a difficult situation. So we try to meet with women that have the power to change their own life once they get a little help. Like, because we cannot provide much. We're not a big organization, or we don't have that many funds. So we want to do something with a small amount. We want to reach, we want to create a lot with it. So that's why we need women who are still like really active, and they take their chances that the life gives them and really go for it. Бидний сонгож тусалдаг хүмүүс болвол маш хүчирхэг итгэл найдвараа алдаагүй байгаа, хэдий ч амьдралын боломж нь хэцүү байгаа, амьдрал нь хэцүү зүйл тохиолдод байгаа тэр эмэгтэйчүүдийг сонгодог. Тэгэхээр тэр эмэгтэйчүүд маань бага зэрэг тусламж авчих юм бол өөрийнхөө хүчээрээ амьдралын төлөө гэсэн тэмцэх зоригтой, хүсэл эрмэлзэлтэй тэр хүмүүст багахан зэргийн тусламжийг өгөөд тэгээд тэр тусламжаараа хүмүүс маань өөрсдөө хөл дээрээ босоод цаашид нийгэмдээ ч гэсэн сайн сайхан үйл хийгээд явах тийм эмэгтэйчүүдийг хайж тусалдаг. Одоо сайхан санагдчихээн. Тэгээд одоо тэр олондоо тусалсан одоо хүмүүсийн өмнөөс бас одоо үзэж байгаа тий үзэгч олонныхаа өмнөөс бас баярлаа гэж бас хэлнээрээ тэгээд бас нөө төрийн бус байгууллагатай гэж би сонссон. Тэгээд тэр төрийн бус байгууллага нь одоо хэдэн ажилтнтай яг ямархуу үйл ажиллагаа явуулж бас Швейцар улсад бас одоо VIVANNEтай хамтраад тий үйл ажиллагаа явуулдаг гэж сонссон. Одоо бараг 2 орны одоо дипломат харилцаа шиг энэ зүйл яригдж шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол бас 2 орны бас ингээд цааш тийм маш гоё уялдаа холбоог л харуулж байна тийм ээ. Tell us more about Монголын. How many members or how many active people are there, and also like it's like two countries cooperation, right, on a different level. So tell us more about that. So Monголын is in Switzerland. It's a small association, like legally, but we consist of only volunteers, and we are very small. We have like 17 members in Switzerland. There are no fees, like everyone can join, and all the work is done by just voluntary work. And at the same time, even though we're not legally organized in Mongolia, we have like our network of volunteers here as well, and it's around the same amount of people. So we're like 50-50. За Швейцарт байгаа төрийн бус байгууллага бол Мандах наран гэдэг нэртэй байгууллага байгаа. Хэдий яг төрийн бус байгууллага гэдэг аль биесний нэршилтэй ч гэсэн хамт тэнд ажиллаж байгаа оролцож байгаа хүмүүс бол бүгд сайн дурын ажилтнууд. Одоогийн байдлаар нэг 17 хүн ер нь бол идэвхтэй оролцож ажлынхаа хажуугаар сайн дурын үйл ажиллагаа хийдэг. За Монгол дахь хүмүүс маань бас яг адилхан нэг 15-6 хүн байгаа. Бүгд үндсэн ажлынхаа хажуугаар мөртлөө идэвхтэй яг нөгөө төсөл хэрэгжүүлэх үйл явцад бол оролцоод явдаг. Тэгэхээр ингээд Швейцарт Монголд 50% тай тэнцүү хүмүүс маань ажиллаж байна. We understand ourselves more as like a network of friends than like an organization with like a hierarchical structure. It's more like a circle of people working together. Түрүүн хэлсэн нөгөө манайх маш жижигхэн байгууллага, тийм том байгууллага бол биш. Тэгэхээр хөвчлэн нөгөө одоо найз нөхдийн харилцаа холбоон дээр тулгуурлагдсан тийм нөгөө сүлжээ маягийн тэ би биндээ одоо сайхан сэтгэлийн үндсэн дээр туслаад явж байгаа тийм түүнээс биш одоо нөгөө шатлалтай бас байгууллага ч юм уу тийм том бол байгууллага биш ээ.
За тусалсан хүмүүсээс одоо яг амьдрал нь дээшлээд та бүхэнд одоо баг эргүүлж тусаж ин хариуг одоо баг өөрийнхөө хичээл хөдөлмөрөөрөө харуулж байгаа тийм бодит жишээнүүд байна. Одоо холбоо сүлжээ те эргэх холбоо ямар холбоотой байна талаар тийм зөндөө байгаа. Би тэгтээ бас тайлбарлаад өөрөөр нь яриулъя тий. Tell us an example of women who we have helped in the past and who has like accomplished what we are desiring and shown a result. There are many. Actually, so far we are really lucky. The women we chose, they really prove to us that our like attempt is really working out. So they're really like almost all of them, they take off, they change their lives, they live well. But I'll not say any names because it's like a private thing, right? So we have examples of women, they couldn't write and read. And they had like a loan, they couldn't pay for their debts. Like they were in really difficult situation. Maybe they had like domestic violence going on. And then now they own their fence. They have a stable job, they have the gear, it looks beautiful, they keep it nicely, the children like have a regular everyday life and like they develop well, so that's the best that can happen, I think. Even we have one lady, she now starts to help other women. So now actually the women that have profited from our help, they start to help others as well. So like the circle is spreading really. They are now strong, so they take women in need and bring them to their fence and like let them stay there, you know. So that's wonderful. Тусламж авсан эмэгтэйчүүд маань бүгд ер нь бол маш сайн одоо амьдарч байгаа. Тэгээд энэ нь бидний яг нөгөө хүсэл, зорилго, зорж байгаа зүйлсийг яг биелээд байгаа бас нэг шалтгаан нь бид нэр өөрсдөө эмэгтэйчүүдтэйгээ уулзаад яг нөгөө хувь хүнийг нь сонгож өгдөг учраас тэд нар маш сайхан ингээд өсөж дэвжээд явж байгаах. Тэгээд сайжирсан зөндөө олон жишээнүүд байгаа. Би яг нэрийн дурдаад явах уу гэхдээ нэг одоо жишээ болвол тухайн эмэгтэй маань нөгөө уншиж бичиж чаддгүй гэр оронгүй тухайд аягүй хэцүү амьдарч байсан. Тэгээд би тэгэд 3 жилийн өмнө гэр өгөөд тэгсэн чинь одоо өөрийнхөө тэр 3 жилийн өмнө авсан гэрээ маш гоё цэвэрхэн аваад явж байгаа. Өөрийн гэсэн хашаатай болсон. Тэгээд бүр хүүхдүүд аягүй хөөрхөн өдөр тутмын сургуультай яваад сайхан амьдарч байгаа. Тэгээд тусламж хэрэгтэй байгаа найзыгаа өөрийнхөө хашаанд хажуу зайд нь буулгацсан. Тэгээд тэр найз нь бас хамтдаа тэр хоёр хамт ажиллаад нөгөө хүүхэн тэгэхээр нөгөө бидний тусалж исэн эмэгтэйчүүд маань дэмдэмэндээ тий улам нөгөө хүрээнд томроод тэр эмэгтэй өмнө нь ямар ч тусламж яаж чадахгүй тийм нөгөө айгүй хэцүү байсан бол одоо илүү хүчтэй чадвартай болцсон. Тэгээд дараагийнхаа эмэгтэй туслаад явж байгаа. Like to understand our work, you just have to imagine your friend's circle. And if someone from your friend's circle is in like has difficulties, then what do? Right? Like you know that person, you treat that person like a normal person, like you don't pity your friend or anything. You just try to understand actually what that person needs, and then if you can, you will help, right? That's exactly what we do. Бидний хийдэг ажлыг хөвчлэн та бүхэн маань өөрсдийнхөө найзуудад тусалж байгаа байдлаар гэж ойлгож болно. Тэгэхээр найзд маань ямар нэгэн хүнд хэцүү үед тулгарх юм бол бид нар ядчил ингээд сонсон те юу тохиолдоод байна гэдээ ойлгохын хичээн. Тэгээд тусалж чадхаар байх юм бол мэдээж туслана. Яг тэрүүн шиг тэр эмэгтэйчүүдтэй бид нар ингээд уулзаад тусалж чадхаар байх юм бол ингээд туслаад найзын хүрээнд сайхан харилцаатай явдаг. Тусалж байгаа хүмүүсийн хувьд одоо цикл нь дандаа эмэгтэйчүүд байна уу тий одоо сонгол шалгаруулахтай ч гэдэг юм магадгүй та нарт олон хүмүүс ханддаг байх. Тэгээд энэ хүмүүсээ бас хаанаас яаж олж ийн магадгүй телевиз үзэж байгаа хүмүүс нэрээ тэр хүн тусалчих юмсан тий өстө уг ингээ амьдрахын төлөө амар хичээгээд идэг. Тэгсэн чинь ингээд яг үнэхээр гарц боломж бололцоо үнэхээр байдаггүй хэрвээ холбогдох юм бол яаж холбогдох хэвээр бол гэж байгаа ч юм уу тий тусалж байгаа хүмүүсээ одоо яаж сонгож авч ийн тэгээд хөвчлийн эмэгтэйчүүд байна уу тий энэ талаар ярил. The people we're helping is mostly women, right? Yeah. Are you only helping women? And second of all, how are you choosing the people who is in need? And maybe from the audience, they have someone who is in need, like can they reach us? So
So far we have been choosing women, but we're not like completely closed towards helping men as well in need. The thing is, the weakest in the society, if you just like experience it, are often women. So that's why we're focusing on women, because mostly they're also the ones bringing up the children. So if you help the woman stabilize her life, all her children will profit as well. So that's like, with a little input, you can have more, like you have the bigger effect. So that's the reason why we focus on women so far. We're choosing, there are very different ways actually, because we're not like so strict with everything. Mostly we find the women through social workers, but more and more like other ways are also coming up. Like we are starting to cooperate with other organizations, this year for example with Biaskalon, and sometimes even spontaneously a friend of a friend knows someone and like just tells us, but there is no guarantee, like we will meet the people first and then only make the decision. За бид нэр зөвхөн эмэгтэйчүүдэд туслана гэсэн бол улан зорилго гэхгүй. Гэхдээ зөвхөн Монголд ч гэлтгүй бүх нийгэмдэр хамгийн их тусламж хэрэгтэй байгаа хүмүүс нь эмэгтэйчүүд байгаад байдаг. Тэгэхээр бас нөгөө талаараа эмэгтэйчүүдэд туслахаар тэр эмэгтэйчүүд маань мэдээж хүүхдүүдээ асарч хамгаалаад явж байгаа. Тэгээ тэр эмэгтэй амьдрал сайжрах юм бол хүүхдүүдийнх нь амьдрал сайжрна. Амьдрах орчин нь сайжрах юм бол хүүхдүүд нь амгалан тайван жил бүтэн ойртой хонох гээд нөгөө дараагийнх нь үзүүлж байгаа үр нөлөөнүүд нь илүү их харагддаг л та. Тийм учраас эмэгтэйчүүд туслаад байгаа. Одоогийн байдлаар яг аавд тусалсан удаа байхгүй. Гэхдээ үнэхээр нэг шаардлагатай хүн байх юм бол туслахад бол татгалзах зүйлгүй. За бид нар ихэвчлэн туслах хүмүүсээ нөгөө хороодуудын нийгмийн ажилтнуудаар дамжуулж сонгодог. Тэднэртэй маань холбогдоод нөгөө хүмүүс маань за манай оронд ийм хүмүүс бүртгэлтэй байна гэд биднэрт чагсаалт утасны дугаар өгнө. Тэгэл ерөөсөө утасны дугаарыг нь аваад бид нар шууд хорооноос одоо хамааралгүйгээр өөрсдөө бичилж уулздаг. Тэгээ сүүлийн үед яг нөгөө 3-4 удаа ингээд хийгээд байгаа болохоор бас бидний үйл ажиллагаа мэддэг хүмүүсээс олшроод энэ тийм хүн байгаа шүү, ийм хүн байгаа шүү гэд бид нар лөө бас утасны дугаар холбогдох мэдээллийг өгч гин. Найзын найз, эсвэл найзын аав ээж нь бас нэг ийм хүн байна. Ангийн хүүхэд ийм болсон байна ч гэдэг юм уу те, туслах боломжгүй тийм хүмүүс бас гарч ирж гин. Нэмээд Монгол үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллагууд маань бас бид нартай хамтарч ажиллаж эхэлж байгаа. Энэ жилийн хувьд бол зүү салаанд байдаг хүүхдийн баясгалан төвгээ төрийн бас байгууллагаас манад хэд эмэгтэйчүүд санал болгоод тэгээ бид нар нэлээд эмэгтэйчүүдэд бас гэр авч өгсөн. Нөгөө хүүхдүүд нь тэр төвд явдаг. Тэгээ өргөтлгоос эмэгтэйчүүд байсан. You know, like more than directing like women in need only to us, take us as an example what you can do, because we are no one special. We are just regular normal people. So look at us, what we're doing. You can do the same, you know. So if you know someone in need, why don't you start something? You know? That's like the motivation we want to spread. That's what we stand for. It's easy, just do it. Бидний бас нэг зорилго болохоор одоо бидний нөгөө сайн дурын ажилтнууд жижиг байгууллага учраас хүн болгон тусалж чадахгүй хүрээ маань бас хязгаартай байгаа. Тэгэхээр бид нарыг хараад энэ энгийн л ажил хийж байгаа энгийн хүмүүс ингэж тусалж болж байгаа юм чинь би ч гэсэн туслая гэдэг сэдлийг хүмүүстэй өгвөл те тэрийг бас авбал маш баяртай байх болно. Тэгээд иргэн тойронд нь тусламж хэрэгтэй хүн байх юм бол яаж хийж агаад найз нөхдөөрөө сайхан мөнгө босгоод гэр аваад өгч юм уу хүн гэр авч өгөхгүйгээр төрөл бүрээр бас тусалж болно шүү дээ. Тийм. Тэр сэдлийг аваасаа. Одоо бас асууя гэж бодож илээ. Та бүхэн маань одоо за мөнгөөр одоо тийм ээ санхүү мөнгөөр туслалцаа бас үзүүлэх нь байна. За тэгээд бас мөн дээрээс нь нөгөө сэтгэл зүйн үед за ямар одоо туслалцаа өгдөг вэ? За тэр талаар бас их сонирхож асууя гэж бодож байна тийм ээ. Сэтгэлээр нь дэмжиж байт юм. Тийм. Гоё асуулт байна. We're helping with, of course, with like funds, right, to giving them care, but also how are you supporting them with their like psychology, you know? Actually, you know, I think the first meeting and how we talk to them is actually the most important part of our work, because most of the women, they have like been really suffering for a long time, so they feel like really down and like not valuable, right? So once someone comes and just talks to them like equal,
eye-to-eye level. No, we don't pity them. We don't look down on them. Bad things happen to each and every one of us. Our life can be bad as well sometimes. So, like, it's not their fault mostly. So this experience of someone just treating them normally, that's actually setting free their own power. So we don't give like regular consultations, but we keep in touch like as good as we can over the years. So if something happens, of course we're there to talk to. Sometimes we meet again, you know, like that's there, but we're not like professionally giving psychological care. Бид нэр түрүү хэлсэн үг эмэгтэйчүүдээ эхлээд сонгочоод очиж уулздаг гэд уулзах үедээ бид нар тэр хүнийг өрөвдөж ч юм уу тэр гунигийн байдлаар бол ерөөсөө харьцдаг. Шууд уулзаад ерөн зан амьдралд нь юу тохиолдож байна, ямар байна гэж сэтгэлээ бодлохоор ихэнх хүмүүс маш их ганцаардсан сонсох хүн байдгүй яриаг нь. Тэгэхээр нөгөө амьдралаа уудлаад ярихаар нэг сайхан сэтгэл номгоодаг штэ тий. Тэр ер нь бол бидний бас хийж байгаа ажлын хамгийн гоё зүйл байдаг. Зарим хүнд бид нар гэр бүл заримд нь өгөхгүй байж болно. Гэхдээ өгөхгүй байсан байхдаа ч гэсэн бид нар бол сайхан нээлттэй яриад сэтгэлийн дэм өгөөд урам өгдөг. Тэгэхээр зарим хүмүүс нөгөө ганцаараа байсараад ингээд дотгошоогоо бүр хаагдцсан. Тэгээд нэг хүн сонсоод ингээд дэм өгөөд гоё байна, сайхан байна, чи чадна гэдээ урамшууллаа зориг өгөнгөт нөгөө доторх одоо тэр өөрийнх нь боож исэн зүйл нь хагараад өөрийнхөө хүчээр бас сайжраад явж байгаа эмэгтэйчүүд ч гэсэн харагддаг. Тийм түүнээс биш яг нөгөө сэтгэл зүйн нөгөө мэрэгжлийн хүмүүс биш учраас яг сэтгэл зүйн зөвлөгөө өгч юм уу тийм юм байхгүй. Зүгээр л найзын нөхдийн хуваар тийм юм. I mean, you have to know, like, life is unpredictable, right? This could be you. How do you want to be approached if you were in that situation? That's it. Хүний амьдралд хинт ч хэцүү зүйл тохиолдож болно. Тэр хүмүүс яг өөрсдөө сонгоогүй мөртлөө тэр нөхцөл байдалд очсон байдаг. Тийм учраас өөр чи ч гэсэн ямар нэгэн үед ийм байдалд орж магадгүй гэдэг, орцсон байж магадгүй гэдэг байдлаар л бид нар ер нь бол харилцдаг. За Швейцарт байгаа хүмүүсийн одоо гараа сунгаж байгаа тусалцаа зам Монголд одоо байгаа хүмүүсийн тусалцаа тийм ээ. Одоо бас аль аль нь онцлог бас юу вэ тийм ээ. How people in Switzerland are helping and how people in Mongolia are helping Mongolia. Almost in the same way actually. They're first of all like giving us motivation to continue. They help whenever we have an event. They like they provide whatever they can provide. They donate money. There is not that much difference between the Switzerland and Mongolian like supporters. Of course, we raise more money in Switzerland, but Mongolians are giving more time, more like help, like manual help and stuff. So it's wonderful. It just complements each other really well. За Швейцарт хүмүүс маань гэлтгөө ер нь монголчууд айл айл нөгөө бид нартай айгу хийний ажлаа үргэлжлүүлэх мотивац ирч хүч өгдөг. За Швейцарт хүмүүс маань хөвчлэн нөгөө ямар нэгэн хандив цуглуулах үйл ажиллагаа хийн гэх юм бол тэрүүн дээр төрөл бүрийн байдлаар туслана. Тэгээ мэдээж гэр барих мөнгөн тусламжаа бол нэлээд өгдөг. Тэгээд мөнгө бол хөвчлэн Швейцараас ирж байгаа ч гэсэн Монгол дахь хүмүүс маань бол цаг заваа гаргаж ийн. Тэгээд хөвчлэн нөгөө одоо гэр барихаас өсвөл харбар ажил дээр ч гэсэн маш их тусалдаг. Тэгээд бараг л тэнцүү. The most important is that they know we're not taking any money for this. Like 100% of the money they give goes to the women. So that's like actually that then they really willingly want to participate. Бид нарт тусалдаг хүмүүс бол бид нарыг энэ одоо үйл ажиллагаанаас ганц ч төгрөг авдаггүй мэддэг. Бүх одоо цуглуулсан хандив мөнгөө бол бид нар эмгтээчүүдтэй зориулдаг. Тийм учраас илүү бид нарт туслах дуртай байдаг хаа. Одоо бас манай нэвтрүүлгийн цаг дуусах төвчин. Тэгээд манайх нөгөө Монголын өглөө гэдэг нэвтрүүлэг өглөө хөтөлбөрийн. Тийм болохоор бас Монголын өглөө хэрхэн өгдөг вэ? Бас Монголд ирээд юу лээ 4-5 удаа ирсэн гэсэн шүү дээ тий. Монголын өглөө үзэсгэлэнтэй. Маш одоо үзэсгэлэнтэй гэж хэлвэл одоо яаж төрсөлж хэлэхөө яг одоо тийм ээ онцлог нь одоо Монголын өглөө үздэг юм гэдэг зочноос асууж байна. Our time is almost up and the show is called Mongolia Morning. So please tell us in your opinion what's the most beautiful thing about Mongolia Morning. Wow. Well, good things can happen every day. And in Mongolia so much is possible. The people are motivated. It can just spark all of a sudden out of nowhere. That's the most beautiful.
За тий. Бүх энэ тэнд бол сайн сайхан зүйл байгаа. Тэгэхээр манай Монголд ч гэсэн ялгаагүй гинт ингээд сайн сайхан зүйлүүд одоо дэлгэрээд те тэгээд тэр нь үржээд ингээд явах боломжтой гоё хөгжиж байгаа гоё гэж харж байна. Гоё. Маш том цар хүрээ гэсэн. За бидний урилгыг бүтээн хүрсэн ирсэн та хоёртаа баярлалаа. За тэгээд цаашдын маш олон хүмүүст тусламжийн гараа сунгаараа за мөн тусламжийн гараа сунгасан тэр хүмүүс маань эргээд та бүхний нүдэн дээр маш сайхан амьдрахыг харуулаасаа гэж одоо бас хүсэж байна. За маш их баярлалаа. Бид хоёрын нэвтрүүлгээр урьдчилсан баярлалаа. За тэгээд нэг юм нэмээд хэлэхэд бас магадгүй телевизүүдээс сууж байгаа тэ хүмүүс байх юм бол хандаж хэлэх үг Виванн байвал бас хэлж болно шүү гэдэг. Сүүлийн одоо чи. Тий. Do you have any words to say to the audience? Well, I'm really happy to meet you today, and I hope you join this movement and also start helping others, because then the good things spread in this world. Энэ нэвтрүүлгийн үзсэнд баярлалаа. Тэгээд бид нарыг үзээд бид нар шиг ингээд сайхан хүмүүст, иргэн тойронд байгаа хүмүүстэй туслаа. Тэгээд сайн сайхан зүйлийг ингээд түгээгээд яваарай гэж хүсье. Маш их баярлалаа. Баярлалаа. Сайн санааны үзүүр одоо шар тус гэж одоо манай монголчууд хэлдэг. Мэдээж тавг маань ярилцлагаа хараад нэлээд одоо бие биендээ туслах хэрэгтэй байдаг. Заавал одоо ах トゥ хамаатан садан гэлтгүү. За мөн ойр дооронд одоо байдаг тусламж хэрэгтэй юм. Заавал одоо материал гэхгүй тийм ээ. Сэтгэл санааны хөвд ч гэсэн ер нь бол хүнд тусалж байх юм бол мэдээж тэрхүү одоо сайхан буян өөрт нь бол эргэж ирдэг юм аа гэсэн одоо сайхан ярилцлага тавх маань бол энэ ярилцлагаас ойлгож авсан байх гэж бодож байна. Хөтөлбөртэй хамт байсан үзэгчдээ маш их баярлалаа. Өнөөдрийнхээ ажил үсэг өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөөгөөд маргаашийн цагтаа иргэн уулзтлаа. Түр баяртай.